ард түмний өмч хэмээн заасан. Гэтэл үүний цаана хуулиар даргалагдсан лицензийн 8-аас сүүлийн 13 жилийн хугацаанд цэцэглэж, хэд хэдхэн гэр бүлийн халаасанд алт нүүрс үнэт металл болж орчход байгаа юм ба. Улмаар хайгуул олборлолт нэрийн дор авсан газраа дамлан худалдаалах үзэгдэл хавтгаарсан юм. Энэ бүхнээс яг үйл ажиллагаа явуулсан гэхээсээ илүү дамлан худалдаалж мөнгө олсон нь дийлэнх байгаа юм ба. Монгол улсын хэмжээнд ашиглах мал төлөхөд 6500 орчим морд газрыг судалгаар нээсэн гэсэн мэдээлэл бий. Тэгвэл 3 сая хүний өмч гэж хэлж болох энэ ордуудыг хэдхэн гэр бүл хувааж эзэмшиж байгааг судлаж хариуцлага тооцох тухай асуудлыг ярьсан билээ. Хамгийн их нэр дүрдэгдэж байгаа 30 гэр бүл нийт ордын 2561-ийг эзэмшиж байна. Энэ нь нийт ашиглах мал төлөмжийн ордын 40 орчим хувийг бүрдүүлж байна гэдгийг үзэхээр хуулиар даргалагдсан төрийн 5 бүхий лицензийн 8-аа өнгөрсөн хугацаанд хэр хэмжээнд хүрч цэцгэлснийг харуулж байгаа хэрэг болж байгаа маа. Тиймээс сайгуулийн үргэлжлэлийг цахимаар болгох шийдвэр гаргасан хэдий боловч яг дарааллаараа биш урдуур хойгоор орж ирэх авах тохиолдол байна гэсэн маргаан үүсэж байсан удаатай. Тэгвэл өнөөдрийн байдлаар хайгуулын тусгай зөвшөөрлийг цахим олголтын эрхийг зогсоогод байна. Гэхдээ энэ хүртлээр сагчсан 8-ыг хазаарлах боломж төр хуулиар баталгаажуулан ордуудаа ард түмний баялагт эргүүлэн шилжүүлж чадах хэсэг нь тодорхойгүй байгаамаа. Нэр бүхий 30 гэр бүлийн хамгийн олон тооны лицензийг Adamus Mining компани 222-ийг эзэмшиж байгаагаар толгой цохиж байгаамаа. Харин хамгийн бага нь 18 лиценз эзэмшиж улсын баялагыг хараат тусаар авчээ. Үүнийг хэрхэн цэгцлэх аргаа төдийл оолж чадаагүй байна. Гэтэл үүнийг залруулах газрын даргаыг аптеврийн үндэсний төвөөс томилсон шин дарга учраа олтол хэр утхыг хинч таашгүй. Сангийн хамнаас төсөв орлогыг бүрдүүлэхийн тулд одоо бас ил тод нээлттэй байдлаар сонгон шалгаруулах одоо энэ дүрм журмыг явуулцлаа гэдэг ийм хуулийн төсөл одоо боловсруулж ашигт малгын тухай хуулийн дагалтад маш олон хуулиудын өөрчлөлт ороод төсвийн хуулиар батлагддаг. Ашигт мутмал газрын төсний газраа шинээр тусгай зөвшөөрөл олохгүй байгаа ч лицензийн 8-ыг устгаж чадахгүй байна. Учир нь ашигт мутмалын хуулийн 49-1, 49-2 заалтад тусгай зөвшөөрлийг шилжүүлж болно хэмээн заасантай холбоотой юм аа. Хуулийн ийм заалттай болохоор хяналтын болон цагдаагийн байгууллагын зүгээс зөвшөөрөл цуслах хариуцлага тооцоохар хэмжээг авч чаддгүй юм байна. Тиймээс хуулиар даргалагдсан 8-ыг хамгийн ихэнд хуулийн хүрээнд зогсоох гарцыг хайх хэрэгтэй юм аа. Өчигдрийн засгийн газрын